Миний хувьд бол тэгээд хүн тэгээд боломжтой өөрөө өөртөө амьдралаад байгаа ажил мэргэжилтэй болсон юм аа. Тэгээд аав ээжээсээ нэг шил халахгүйгээр л өөртөө болчлаа гэвэл тэгээд хурмаа хийхгүй өөртөө нь л асуудлах хэрэгтэй шээ. Одоо тэгэл нэгэндээ итгэх итгэлцэл тэгээд цаашдаа нөгөө бат бих байх тэгэр бүлийг холбох тэр нөгөө нэг гэрл хоорондоо холбоосыг бэхжүүлсэн тэр нандин зөөл гэж боддөг шүү дээ. Гэрэлт гэдэг бол бие биедээ итгэж өөрсдөө амьдралаа зориулж ямар ч асуудал дээр одоо хоорондоо итгэж ойлголцож үр хөвгтөө болж аз жаргалтай амьдрахыг л одоо тийм бэлэг тэмдэг гэж боддог та. Зүгээр одоо зүгээр хар ухаанаар бол тэр чинь зүгээр нэг одоо битээр суугаал ингээл тусдаа гэртээ ингээл бүхнийг шинээр эхлээл тэр амьдралаа өөртөө цааш авч явах. Тэгэл тийм л тэрийг л одоо өөрөө тусгаарлаж өөрийнхөө биед өөртөө биед ааж амьдрах. Нэг үүгээр нөгөө бие дааж амьдрах л юу юм л да. Эцэг эхийнхээс гараас гарна шүү дээ одоо. Мэдээж сайхан амьдрах гэр бүл үүсгэхийн төлөө зөмөрөв. Үр хөвгтөөдөө сайхан явуулах биднээс тэгжэл гэр. Зэрхтийн Тамир би эн мөчөөс эхлэн чамайг эхнэрээ болгон авч Христтэй чуулганыг хайрлаад түүний төлөө өөрийгөө өгсөний адил чамайгаа хайрлаж энэ л амьдралын бат очрийн бат шимэг би эн мөчөөс эхлэн таны эхнэр болж эзэнт захирагддаг шигэ танд захирагдан танийгаа хайрлаж энэ л амьдралын аз жаргалтай ба гүнхтэй өдрүүдэд ч элбэг дэлбэг ба дутуу дундуур үеүүдэд ч эрүүл сарвал ба өвчтөе сүлдсэн мөчүүдэд ч энэ дэлхийг орхин одох мөч болон Христ эзэн дахин ирэх тэр өдөр хүртэл чамтайгаа хамт байж хайрласаар байхаа амьд оршигч мөнхийн эзний болон энд хуран цугларсан бүх зочдын өмнө амлаж байна. Үнэхээр ертөнцийн эзэн гэр бүлийг үүсгэсэн бол гэр бүл буюу гэрлэлтийн минь үндсэн зарчим нь яг юу байд юм бэ? Библиэлдэр ертөнцийн эзний үгээр юу гэж өгүүлсэн байдаг талаар Гэрлэлтийн үндсэн зарчмыг мэдхгүйгээр хүмүүс гэр бүл болж байна. За тэгээд яг ариун Библиэлд хэлэхдээ мөнхийн эзэн гэр бүлийг өөрөө үүсгэн бий болгосон байгаа. Эрэгтэй эмэгтэй хүнийг бүтээсний дараа хүн ганцаараа байх нь сайн биш гэдгийг ариун эзэн өөрөө мөнхийн эзэн хэлээд тэгээд эрэгтэй хүнд зориулж эмэгтэй хүнийг бүтээсэн. Эмэгтэй хүнд зориулж эрэгтэй хүнийг бүтээсэн. Тэгээд бүтээснийхаа дараа тэд нар төгсөн нэгэн зүйл байгаа. Эр хүн эцэг эхээ орхиж их нэртэйгээ нийлэн нэгэн бий болно гэж хэлсэн. Тэгэхээр яг энэ зүйл одоо гэрлэлтийн манай хамгийн үндсэн зарчим болж хөдөг. Эр хүн буюу эрэгтэй хүн өрх тусгаарлаж гарахдаа өөрийн төрсөн гэрийг, өөрийн гэр бүлийг орхих ёстой. Эмэгтэй хүн ч гэсэн өөрийн төрсөн гэрийг орхих ёстой. Одоо Монголын нийгэмд бол энэ хамгийн их асуудал болж байгаа. Яг ээж аавыгаа ээж аавын гэрээс орхиж гарахгүй учраас хамгийн их асуудал үүсэж байна. А манай монголчуудын хувьд болохоор энийг маш сайн сайхан уламжлаар авч явж байгаа нь одоо зүйл маш их байгаа. Жишээлбэл одоо нас биеийн гүйцэх юм бол өр хүүхдүүдтэй одоо шинэ эскиний найр хийгээд сайхан шинэ гэр барьж өгөөд нутаг орныхаа суулгалаа сайхан насан туршийн амьдралыг өрөөж өгөөд тэгээд тусад нь гаргадаг байсан. Харин одоогийн нөхцөл байдлыг харах юм бол монголчуудын минь хувьд болохоор ерөөс өөрийн эцэг эхээ орхихгүй хамт амьдрах Тэгээ хадам бэр болон хадам хөргөний асуудал хүндрэх асуудал гарч байна. Бас энэ орхилтын дотор бас санхүүгийн хувьд бие даахыг хэлж байгаа. Олон залуучууд маань яг өөрийн гэсэн санхүүгийн хувьд бие даасан амьдрал амьдч чадахгүй учраас эцэг эхээсээ хараат амьдарч байна. Баян тэдний одоо санхүүгийн дэмжлэгээр ч юм уу тийм ээ тэгж амьдарч байна. Мөн бас сэтгэл санааны хувьд орхигогоос болоод одоо эцэг эхээс авсан сэтгэлийн шарах бас эцэг эхээс авсан амьдралын хэв маягаасаа болоод банк бивэнс шаардаж тийм ээ эцэг ихшгэ байлах гэж оролцсноос болоод бас гэр бүлийн хувьд маань одоо азгүй бөтлгүй тийм ээ салал бас их болж байна. Тийм учраас хамгийн гэрлэлтийн үндсэн зарчим бол ер нь орхилт буюу тусгаарлах, өрх тусгаарлан гарах энэ зарчим бол хамгийн чухал зарчим байгаа маа. Тэгээ нэгдлийн маань дараагийн алхам юу юм бэ гэхээр өөрийнхөө төрсэн гэр бүл бие төрлөх гэр бүл сурсан авсан тийм ээ тэр гэр бүлээс амссан тэр олон шарах буюу асуудлуудыгаа төрлөх гэр бүлдээ орхих хэрэгтэй байна. Тэрийг орхихгүйгээр тэр зүйлүүдийг аваад өөрийнхөө гэр бүлд ирснээр
Би энэ гэр бүлдээ ингэж амьдарч байсан тий. Одоо би энд ингэж амьдрна. Манай аав яаж юм байсан тийм учраас би одоо ийм байх хэвээр ч гэдэг. Энэ зүйлээс болоод бас нэгдэл бий болж өгдөг. Харин тэр бүгдийг орхиод шинэ гэр бүлийг байгуулсан бол бас гэр бүлдээ шинэ харилцааг бий болгох хэрэгтэй. Дараагийн нэгдэл нь юу нэр байх вэ гэхээр бас гэр бүлдээ шинэ гэр бүлийг байгуулсан бол тэнд хил хязгаарыг тавьчих хэрэгтэй. Улс оронт хууль дүрэм байдаг шиг гэр бүлд бас өөрсдийн дүрм журм хил хязгаар барих хэрэгтэй. Тэ мэ? Бид хоёр ч гэсэн гэр бүл болсныхаа дараа ийм хил хязгааруудыг тавьж эхлэхэд манай найз нар бас аягүй дургуйцчихсэн л. Та нар арх уусан бол манай битэн ирээрээ тий? Орой энэ харанхуй шөнөөр манай гэрт битэн ирээрээ тий? Бид нар ингээ манай гэр бүл бид унтаж амрах ёстой гэдэг юм. Иймэрхүү дөрөн хил хязгааруудыг тавьхад хүмүүс эхэндээ олж дургуй байдаг. Гэхдээ ингэхгүй бол манай гэр бүл маань тий бит хоёр өөрсдөө цаг гаргах хэрэгтэй. Бид өөрсдийнхөө тийм дунд бас тэр сайхан цагуудыг өнгөрөөх хэрэгтэй байдаг. Энэ мэдчлэн гэр бүл бол үнэхээр яг ийм жижигхэн зүйлүүдээс нэгдэл маань эхэлдэг байгаа. Сая таны хэлсэнчлэн найз нөхдийнхээ хувьд бид нэр гэр бүлдээ хил хязгаар тавьдаг гэж ярьлаа. Харин бидний үнэхээр гэрлэлтийн асуултанд бидний төрүүлж өсөсөн аав ээж маань бас хадам аав ээж маань нилээн их чухал байр суурийг гүйцэтгэдэг байгаа тийм ээ. Тэгэхээр бид нэр өөрийнхөө аав ээж буюу хадам талтайгаа ямар хил хязгаарыг баримтлах ёстой юм болоо? Нөхөр битээрийн хувьд болохоор яг энэ зарчмыг библийн яг үүсгийн талаарх энэ зарчмыг мэдж байсан учраас анх гэрэлсэн цагаас эхлээд хоорондоо ярилцсан байгаа. Ямар нэгэн тохиолдолоор өөрийн аав ээжээ туслах шаардлага гарах юм бол заавал би бинтэй ярилцчихэж зөвшөлдсчихэж тэр зүйлийг хийнэ хамтж. Харин би өөрөөс нуугдах юм уу те одоо хин нэг мэддэхгүйгээр хийхгүй гэж ярилцсан байгаа. Мөн бас битээрийн хувьд одоо өөрсдийнхөө гэр бүлээс авсан маш сайхан сайхан зүйлүүд байна. Хоорондоо ярилцчаад одоо миний нөхрийн талын аав ээж бол хоорондоо бие биенээ таа гэж хэлдэг байсан. Тэгээд хоёр биенийг бас таа гэж хоёулаа нэрлэгээд тэгээд анх гэрэлсэн цагаас хойш битээ ирээс хоорондоо ярьж байсан. Одоо ямар нэгэн асуудал гарах юм бол заавал нөхөр юм уу их нэртэйгээ ярилцчихад тэгээд дараачийнхан тэр асуудлыг шийдэх болно. Ялангуяа битээ бол тустай гарах талаар маш их ярьж байсан л да. Яг өөрийнхөө аав энэ юм уу эсвэл хадминд амьдрахгүйгээр яг хоёулаа бие дааж тустай гарна. Тэгээ энэ өдрөөс хойш энэ айл болохоор ээж аваас авахгүйгээр амьдрна. Яг өөрсдийнхөө хүч хөдөлмөрөөр амьдрах болно гэж ярилцчихсан байна. Тийм хил хязгаар тавьсан учраас бидний одоо нөхөр болон эхнэрийн одоо аав ээжд асуудал их бах гарч ирсэн. Бас энэ дээр нэг юм хэлэхэд одоо бидний одоо хоорондоо ямар нэгэн асуудал гарна шүү дээ. Үл ойлголцох тийм ээ. А тэгсэн тохиолдолд өөрсдийнхөө аав ээжлэр буюу төрхөндөө очихгүй. Одоо тэр гомдол болон тэр асуудлаас болоод тийм ээ.